За одоо мэдээл технологийн энэ 900-д хотсож эхэлтэй хотчилт ихтэй 900-д бол цахилгаан эрчим хүч бол одоо хүний одоо усаагаар мэд одоо хэрэглээ болсон байгаа. Хүн одоо цахилгаан эрчим хүч тасраад бараг 5-10 минут болоод яач юу хийж өгөөд. Тийм учраас энэ бол бас онцгой хариуцлагатай ийм байгууллага. Тийм учраас манай хувь цахилгаан нөгөө сүлжээ компани 2022 онд бас шинэ ховд төсөний нэгжтэй хамт JZ олон улсын байгууллагын санхүүжилтээр байгууллагынхаа дунд хугацааны стратеги төлөвлөгөө хийсэн. Тэгээ энэгээрээ бол бид нэр одоо тоон байгууллага маань хүний нөөцийн үед яах вэ? Аюулгүй ажиллагааныхаа үед яаж ажиллах вэ? Хэрэглэгчтэй цахилгаан эрчим хүчээр найдвартай байдлыг хангахд яах вэ гэдэг ер нь гол зорилтуудаа бол тодорхойлж гаргасан. Тэгээд эсвэл бас үнэлгээ хийсэн. Тэгээ энэ ажлын хүрээнд бид нэр аймгийн төвд ховд хотын цахилгаан эрчим хүчийг хангаж байгаа жаргалланд ховд гэд 35 60,000 хэлбалтын тийм хаалттай хуваарлах боломж байгаа. За энэний ховд станцынхаа одоо 5 гаргалгааны хуучин 70-аад оны одоо модон хөлтэй айл суцсыг бол шинжлэх. Бүх дэд станцуудын хүчлийн шинжлэх, хүчлийн төвшин 6 кВт-аас 10 кВт руу шилжүүлэх юм зург төсөв хийлгэсэн 4.8 тэрбум болж байгаа. За яг энэ станцын маань трансформатор 6300 кВ-гийн 2 трансформатор байдаг. За энэ нь бол хоёлаа зэрэгцээ ажилланд орж сүүлийн 2-3 жилийн өвлийг авч байгаа. Тийм учраас за энэ трансформаторынхаа хүчин чадлыг нэмэгдүүлэх одоо техникийн нөхцөлийн бас яам баруун бүсээр гаргуулад зург төсөв хийлгээд хийх бэлтгэл ажил хийгдээ явж байна. За энэ ажил хийгдснээр бол ерөнхийдөө яг энэ доод чиглийн цахилгаан эрчим хүчний найдвартай байдал хангагданаа. Яг энэ төлөвлөсөн ажил маань 24 оны төсөвд суулгах хостой. За энэний төлөө бол бид нэр өнгөрсөн жилээс эхэлж аймгийн зас даргад уламжилж хөрөнгө оруулалтын эренбэнд оруулаа явж байгаа. За энэ ажил хийгдэх юм бол үр дүн өгнө. За хоёр дахь асуудал бол яг энэ аймгийн төвийн одоо гэр хорооллын цахилгаан намжуулах агарын шугамын шинжилгээ асуудал байгаа. За энэ бол бас одоо жил бүр өснө мэд хэрэглээ их байгаа. Жил бүр 8-12 өсөж байгаа. Одоо Ховд аймгийн нийт цахилгаан манай цахилгаан төвөөс үүсэж компанийн нийт борлуулалтын 60% аймгийн төв дээр байдаг. А тэгээд энэ хэрэглээ бол жил болгоны 8-12 өсөж байгаа. Одоо 2017 он 47 сая кВт цахилгаан эрчим хүч борлуулж байсан бол одоо 2022 онд 82 сая кВт цахилгаан эрчим хүч үндсэндээ одоо бараг 80 гаруй хувь ингэж өсөж байгаа. Тэгэхээр одоо айлууд маань хашаандаа сайхан амжилттай төслийн хүрээнд бохир цэврээ авцсан айлууд чинь полиур тавиад гэртээ усанд орох тэгээд цахилгаан халаалт хийдэх ийм асуудал шийдэж байгаа. Тэгэхээр энэ ажлын хүрээнд бас бид нэр Мичигд Баатарын хайрхан тахил далагдлогоо гээд хашаандаа сайхан амьдрцгай төсөл хамгийн гол одоо хөрөнгө оруулалт хийгдэж байгаа багууд дээрээ энэ одоо очиж байгаа энэ өснө нэмэгдэх хэрэглээтэй олгодвол цахилгаан эрчим хүчийн нэмэгдүүлэх, дэд станц өргөдөх, шугам сүлжээ сайжруулах нэг 2 тэрбум гаруй төгрөгийн зог төсөв хийлгээд тэрнээс 6 байршилд буюу одоо Бичигд багийн 1-р удам Баатар хайрхан багийн 17-18 тэр шинэ долооны доод хэсгийн хамгийн хүчтэй уналтаа хэсэгт одоо 60,000 шугам татж трансформатор тавьж ухаалаг тоолууртаа 0.4 шугам хийсэн. За одоо ингээд үлдсэн одоо 23 багц ажиллаж 6 нь ингээд шийдэгцэн 17 багц ажиллаа бол бид нар бас 24 оны улсын төсөв зөвлөх талаар бас аймаг орон нутгийн удирдлагад өгч байгаа. Тэгэхээр бид нар бол энэ хашаандаа сайхан амьдрцгай төслийн хүрээнд хийгдэж байгаа ажил буюу одоо гэрийн цахилгаа халаалт тавих бүх айл өрхөд одоо техникийн нөхцөлийг олгож ажиллах зөвлөлт тавьж байгаа. Ер нь ганцхан энэ чиглэлгүй Ховд аймгийн хэмжээнд ямар хэрэглэгч ямар техникийн нөхцлөөр авъя гэж байна. Тэрийг бол бид нэр татгалзахгүйгээр өгөх ёстой, өгөхийг зорж ажиллаж байгаа. Ганцхан харин бид нэр тэрийг хийхдээ яг өөрсдөр нь одоо тэр холбогдох трансформатор утас, тэр холбогдох хэрэглийн цахилгаан хэрэглийн өөрсдөр нь гаргуулж байгаа. Ягаад гэхээр манай компани маань алдагдалтай ажилладаг 328 төгрөгийн цахилгааны иргэдэд 135 төгрөгөөр нийлүүлдэг. Учираас одоо яг шинээр шугам татах трансформатор тавих хөрөнгө байхгүй зөвхөн засвар үйлчлэгэн дээр таарад явж байгаа. Гэхдээ бид нар бас өөрийнхөө энэ ачаалал тэнцвүүлэх өөр одоо цахилгааны трансформаторуудынхаа одоо юуны ачааллын тэгшлэх, жигдлэх, бууруулах зарчмаар яг энэ хэрэглэгчдийн хүсэж байгаа цахилгааныг техникийн нөхцөлийг олгож ажиллахын зөвлөлт тавьж байгаа.